Багш та хичээл эхлэхээс өмнө дараах бэлтгэлийг хангана уу? Дуу чимээ багатай орчин сонгоорой. Интернет холболтоо шалгана уу? Компьютерийн цэнэгээ шалгаарай. Хичээлийн хэрэглэгдэхүүнээ бэлтгээрэй. Хичээл эхлэхээс өмнө микрофоноо ажиллаж байгаа эсэхийг сурагчдаасаа лавлаарай. Хичээл эхлээд рекорд товчоо дараарай. Хичээлийн төгсгөлд сурагчдынхаа ирсийг бүртгээрэй.